Улаанбаатар төмөр зам тасалбар аппликейшн илүү хялбар боллоо. 1-р алхам системд бүртгүүлж нэвтрэн. E-ticket-ийг UBTS-ийг имэн сайтд бүртгүүлсэн бүртгэлээ ашиглах боломжтой. Хэр бүртгэлгүй бол шинээр бүртгүүлнэ. Нэр, имэйл хаяг, нууц үг, 8 үсэг тооноос бүрдсэн шинэ нууц үг үүсгэж оруулан таны захим хаягт баталгаажуулах холбоос ирнэ. Холбоос дээр дарснаар амжилттай бүртгэгдлээ гих мэдээлэл гарна. Имэйл хаяг, нууц үгээ оруулж нэвтрэх товч дээр дарж нэвтрэнэ. 2-р алхам явах чиглэлээ сонгоно. Орон нутгийн захим тасалбарыг галт тэрэг хөдөлгөөс 1 цагийн өмнө худалдан авах боломжтой. Олон улсын захим тасалбарыг галт тэрэг хөдөлгөөс 24 цагийн өмнө худалдан авах боломжтой. Захим тасалбарыг 1 сарын өмнө худалдан авах боломжтой. 1 удаагийн хамтдаар 1 хүртэлх олон улсын тасалбар, 4 хүртэлх орон нутгийн тасалбар худалдан авах боломжтой. Вагон төрлөө сонгоод дээр нь дарж үргэлжлүүлнэ. Дэлгэрэнгүй маршрутыг эсхэмдэр дарж харна уу. 3-р алхам зорчигчийн мэдээлэлээ оруулна. Зорчих хүний мэдээллийг оруулахдаа зорчигч нэмэх товч дээр дарж оруулна. Овогнэр регистрийн дугаар, төрсэн он сар өдөр, олон улсын тасалбар худалдан авах бол гадаад паспортын дугаар бөглөж зорчигч нэмэх товчийг дарж үргэлжлүүлнэ. Бүртгэгдсэн зорчигчдоос хамт аялах хүмүүсийн мэдээлэлдэр дарж сонгон өгчүүлж, сонгох товч дээр дарна. Бүртгэгдсэн зорчигчийн мэдээллийг засах бол зүүнээс баруун тиш хуруугаар гүйлгэн эсвэл удаан дарна. 3-р алхам нэмэлт үйлчлэгийг сонгоно. Аялах зорчигчийн нэрний ард цай, кофе болон аялал ТВ гэсэн хоёр сонголт гарч ирэх бөгөөд дээр нь дарж сонгон суудал сонгох товч дээр дарна. 4-р алхам суудал сонгоно. Дээрх палан зурагт улаан хүрээтэй сул суудлуудаас хүссэн суудлаа сонгоно. Доод суудлын төлбөр нэмэгдхийг анхаарна уу. Суудлаа сонгосны дараа үргэлжлүүлэх товч дээр дарна. 4-р алхам төлбөрийн мэдээлэл. Та аяллийн мэдээлэл, зорчигчийн мэдээлэл, төлбөрийн мэдээлэлээ сайтар шалган банк сонгох товч дээр дарна. 5-р алхам төлбөр төлнө. Доорх төрлүүдээр гүйлгээ хийх боломжтой. Хаан банкны карт, e-pin кодыг ATM салбаруудаас авна. Голомт банкны карт, e-pin кодыг ATM, интернет банк, лавлах утсаар авна. Мөн сошиал пэйер төлбөрөөр төлөх боломжтой. Төлбөр төлөхөөр сонгосон банкны нэр дээр дарж үргэлжлүүлнэ. Картын мэдээлэлээ үнэн зөв оруулаад гүйлгээ хийх товч дээр дарна уу. Гүйлгээг шалгаж байгаа тул цонхыг хаалгүй хүлээн үү. Хэрэв гүйлгээг шалгаж байх явцад цонхыг хаавал таны захиалсан суудал хадгалагдахгүй болохыг анхаарна уу. 6-р алхам захим тасалбар авна. Хэрэв гүйлгээ амжилттай боллоо гэх мэдээлэл гарч ирсэн бол энд тарж татаж авна уу гэсэн товч дээр дарж тасалбараа татаж авах боломжтой. Системд нэвтрсэн өөрийн нэр бүхий товчин дээр дарна. Амжилттай болсон гүйлгээний цахим тасалбарууд хүснэгтэд харагдах бөгөөд дээр нь дарж татаж авах боломжтой. Та тасалбараа хэвлсэн тохиолдолд тасалбар дээрх QR кодыг гэмтээхүү байхыг анхаарна уу. Найдвартай, аюулгүй, хямд, цаг агаарын нөхцөл харгалзахгүйгээр аялах зорчигчийн галт тэргээр 5 тухтай үйлчлүүлэх боломжийг бид танд олгож байна. Та аян замдаа сайн яваарай.